болж байгаа нүгдэрээ харсан баанарын тоглолт тэгээд хошоо алтан медаль гэдэг бол бас давтагддаг зүйлүүд нэг алтан медаль бол авч болдог, мөнгөн медаль бол авч болдог, үрл медаль бол бас авч болдог, хошоо гэдэг бол бас ховор үзүүлдэг спортын үед ингээд дахин баяр хүргэе. За мэдээж үүсэл хөгжлөө ярил бид нар урт удаан түүх ярин зүгээр амжилттай ярил асар бага амжилт ярьдаг. Сүүл үеийн амжилт бол тайлбар багийн спортын хувьд бол та бүхэн бас монголчуудын бас нэг нүүр царай болж байна. Загсан бөмбөгдөр бол манай бас гурыг харьцах гурыг мань бас сайн явж байгаа. Залуучууд мөн хөлбөмбөгийн эмэгтэйчүүдийн шиг анх байгуулагдсан ч гэсэн бас өсвөр залуучууд бол бас хаарцтай бас тоглолт хийгээд гол хийгээд бас амжилт аваад байгаа. Энэ бол манай урлаг спортынхан улс төрчдөөсөө илүү одоо дэлхийд амжилт гаргаад байгаа эхлүүд юм аа гэдэг. Тэгэхээр та нараараа бахарах чинь би одоо спортын одоо бас амьдралыг мэддэг хүмүүс спортын одоо дэвчээс үүдээ зэрэг төвөгжилтэй энэ явсан учраас тэгээд одоо зөвхөн зорилгоо нэгтэнэ. Зорилгоо нэгтгэх гэдгээр төрөөчийн уулзалтан дээр бид нар бас ярьсан. Тэгээд зорилгоо нэгтгэхийн тулд бид нар юу хэрэгтэй? Орчин хэрэгтэй. Орчин гэж тайлбар хэрэгтэй өндөр юм үнэтэй спорт байлгүй юм олон хүн хамардаг спортт бол одоо хэрэглэл буюу одоо ордон бид нар ярьсан. Тэгээд та нарыг амжилт гаргаж яхад бид нар бас зүгээр суугаагүй энэ тал дээр бол уулзсан цагаас эхлээд шургуу ажилласагт хувийн хвшлийн хүмүүс нэлээд одоо эрчимтэй ажиллаж байгаа. Түнх танилцуулга яах вэ? Монгол улсад бол төв дэлхийн одоо урдан тэмцээнийг зохион байгуулалтууд бол нэгдүгээрт бол талбай стандарт шугал, хоёрдугаар танхимын суудлын үзэгчийн тоо чухал байдаг юм байна. Ингээд 2600 гээд тоо суудлын тоотой байх юм бол ТВ-ийн одоо аврал шалгах тэмцээнийг хүлээж авах гэсэн стандарт хэмжээтэй. А нөгөө талдаа хоккей, уран гулгад, шорт трек манд бас 30-60 талбай дээр гулгадаг юм байна. Ингээд энэ гурван мөсөн спортод одоо тулгуурын тавиад энэ зургуудыг одоо барилгын зургийг хийсэн байгаа. За одоо бид нэр бол энэ барилгын суурийг тавих компани Монгол компани одоо тендерийг шалгаруулад энэ 3 сарын 25-нд барилгын суурийг шалгаруулж 4 сарын 11-нд барилга эхэлнэ. За барилга эхлэхээр бид нэр одоо энэ суур юу нэг каркас хийгээд ингээд бид нэр чинь 20,000 оны одоо 7 сард энэ байрыг хүлээл гэж өгнө. 2020 оны тэргээр бол одоо юу яана Азийн хүүхдийн наадам Монгол улсад болно. Тэгээд тэр 7 сард хүлээлгэж хөт мөс бэлэн боловч бид мөсөө тавихгүй. Ягаад гэвэл дээр нь ширээний тенс, уран сайхны гимнастик, тэквондогийн тэмцээнүүд явагдана. 14 хоногийн дараа бид нэр бол мөсөө тавиад ингээд 9 сарын 1-нд бол хүүхдүүд юу да эхлэхээр ингээд төлөвөөтэй ажиллаж байна. Явц бол одоо яг өнөөдрийн төвшөнд бол 63% та бид нэр явж байна. Тэгээд барилгынхаа ажлыг эхлэхийг сайт хүлээж сэтгэл тогтоож хүлээж гээ. Тендерүү зарлагдсан дандаа мэрэгжлийн хүмүүс энэ дээр ажиллаж байгаа. Одоо мэдээл авахд бид нар уулзаад за та бүхний одоо спортод гарах амжилтыг чинь одоо баталгаажуулахын тулд бас ордонтой болох талаар хичээж ажиллана гэж ярьжсэн бүгд санаж байгаа бах тийм ээ. Тэгээд олон за чехүүдтэй ярьжсэн, канадуудтай ярьсан. Одоо саяын тэр манай Стив Арена гэж компани байгуулагдаад саяхан явцыг танилцууллаа. За Орос улмын улсын төрийн төмийн гишүүд бид нар мэдгээр хаалгач Тритиагийг урьж авчирсан. Авчираад бас энэ тал дээр саналаа хэлсэн. Тэгээд Стив Арена гэдэг энэ танилцуулга та нарын өмнө байж байгаа нийтдээ 15 сая орчим долллараар бүтэн сая товч танилцуулга хэлээ. Газрын асуудал байхгүй, дэд үцсийн асуудал байхгүй шийдвэрүүдээ гаргацсан. Сая тендер буюу одоо ажлын зураг дуусаад газар ширхэний ажил гүйцэтгэх ажил руу орно гэсэн. За төсөл яаж явах вэ? Суур бүтээж, дээврийн бүтцгэсэн хоёр одоо үйл ажиллагаа явагдана. Энэ хоёр нь хооронд угсрагддаг ийм нарийн ажиллагаа юм. Манайд бол хийж байгаагүй юм бүтцсэн юм байна. Тэгээд ямар ч үсэн ажилт орсон. Энийг бол 2020 онд болох Азийн хүүхдийн наадмын одоо бэлтгэл ажлын нэг хэсэг гэж ойлгож болно. Мөн 2023 онд Улаанбаатар хот Азийн залуучуудын наадмыг авсан байж. Ингээд цааштай ингээд тамирчид байрлах объекттай тэгээд тэмцээн уралдаанд ордог ийм стадионуудтай энэний хажуугаар бас 100,000 хүний суудалтай хөлбөмбөгийн талбай, хөнгө атлетикийн талбай бас зэрэг эхлээд явах юм. ПИБА-тай бас үндсэндээ гарын үсэг зураад хөрөнгө мөнгөний шийдэгц бас 4 сар ажилд орно. Тэгээд засгийн газарт бол энэ ажилд танилцуулсан байгаа. Баатар хөлөг сайд бол шинээр
сайд болсон учраас энэ ажлыг дэмжиж ажиллана гэдэгт бол итгэж байна. Ягаад бол энэ үлдчихэж байгаа юм нь Монголд үлдэнэ, үлдчихэж байгаа юм Монгол залуучууд, Монгол хүүхдүүдэд үлдэнэ. Энэ өөрөө бидний хүүхдүүдийн, залуучуудын хүмүүжлийн ажил юм аа. Бид нар өөрсдөө спорт урлагаар одоо хүмүүжиж үдээ зэрэгтэй явсан. Спорт урлаг гэдэг бол эх оромж үзэл цаашдаа төсвөр хатуулжлт юм аа. Цааш амьдралыг тань мэдэх, амьдралын одоо хүн татуу нухцыг даван туулгаад ийм нэмэр болдгоо учраас бид нар эндээс монголчууд төр засаг байна. Юугаар харамлах одоо ёс суртахуун баймир байгаа юм аа. Тэгээд баатар хүлэг сайд бол нөлөө ойлголт авсан байгаа. Залуу хүн эрчимтэй ажиллана гэж одоо бодож байна. Цогц юм ерөөсөө бидэрт байхгүй. 58 онд орсон барьсан стадионд бол бид нар одоо хүртэл наадмаа хийгээл яваад байгаа тийм ээ. Энэ бол бас л эмгэнэлтэй буюу харамсалтай ийм дүр зураг. Тэгм учраас энэ одоо та нарын гаргаж байгаа хүч зүтгэл энэ одоо бахархалч нь бас ингээд боддоор ийм одоо бүтээн байгуулалтыг түлхэж байна аа, дэмжигдэж байна гэдэг бол та нар бас өөрсдөө ойлгож уулзсан ярьсан хүмүүс болгонд бас энийг ярьж хэлж дэмжүүлж яваараа. Одоо Краснояр сэгт оюутны спортыг орсууд авлаа тийм ээ. Сая хөлбөмбөгийн дэлхийн аваргыг орсууд нутагтаа авлаа. Хитэн стадион шинээр барив. Тэнд очиж гадныхын одоо аялал жуулчлалын дэлхийн Оросыг үзлээч гэдэг юм ингээд цаад утх нь бол мөнгөөр илэрхийлэгдэхгүй мөртлөө үзэл суртны асар том одоо пропаганда маягийн юм байдаг учраас ингэж хамаа тийм учраас бидний хамтын ажиллагаа жил гарan болж байгаа гэхдээ үр дүндээ явж байна. За заалын хөдөлгөөн бол өөрөө 40 км хурдтай болох боломжтой байдаг. Гадаа мөсөн дээр бид нэр одоо олоохон мөсөн дээр шахуулж байгаа. Хамгийн дээд нь 20 км хурдтай болох. Тэгээ тэр нөхцөл байдал тасн тэр шаймны хурдыг юм тэр гэдэг бол одоо маш их үнд асуудал байгаа. Тэгээ Филиппиний шигшээ баг бол тийм одоо нэг яг томьёогийн хувьд бодоод үзэхэд бол одоо энэ бас хочход бол маш хэцүү. Бидний нөхцөл байдал ямар нөхцөл байдлаас гарч очиж тоглож байгаа заалны 110 сая гэдэг чинь баг Оросын хуваамтай тэнцүүхэн шиг тийм багтай тоглоо. Дээрээс нь хоёр иргэн шилтэй гэхээр бас асуудлууд бол байсан. А тэгээ манай залуучууд бол үнэхээр одоо үнэхээр эх орныхоо төлөө сэтгэл зүрх ажил төрлөө ихнэр хүүхдээ хаяад бүгд дотроо бол ойлгож ирсэн бидний одоо энэ гаргаж байгаа таны хэлдгээр амжилтын одоо энэ үндсэн дээр одоо цааштай авсан гэд энэ өвлийн спорт бол маш их дэмжигдэж байгаа. Шинээр манайх бас одоо ингээм ихтэй октоуд их тоглож байна. Маш их хүүхд залуучууд гарч ирж байгаа. Баг насны хүүхдүүд одоо энэ спортыг их сонирхож гарч ирж байна. Дээрээс нь одоо бас нэг сайн мэдээ дуулахад бол одоо хичнээн битүү ордон байхгүй ч гэсэн бид нар одоо энэ талбаануудаа чадхад гараа бетондоод одоо энэ анхны зуны лигтэй болох гэж. Оройлокор одоо тоглоход бас зарлаа юм байна. Хүүхд залуучуудыг бас завгүй тэр компьютер тоглохоос нь баг. Тиймэрхүү бас бодол гараад ийм сайн мэдээтэй байгаа. Та нар шиг юм сэтгэлтэй зүрхтэй ийм тамирчид болоод их боломж. 2022 оны өвлийн олимпиад бөмбөгтэй хоёр Монгол улс орж медаль авах гээд байгаа шүү. Бүрэн боломж байгаа. Тэгм учраас бас цагаан дарга танай командынханд баярлалаа энэ ажил руу ингэж ханцуу шамлан орж одоо бас Монголын залуучуудаа дэмжиж байгаа. Тэгм учраас суур одоо дараа дараагийн том амжилтын суурийг тавьж байгаа юм команда гэж төсөлдөг ойлгороо. Ямар ч хэлсэн Украинд тамирчдаа өвлийн спортоо дэмжсэн тийм өвлийн олимпиадын тоглолтын юм одоо бол гэхдээ ерөнхийлөгчөөс бол маш том санаачлал болгож ингээд бүр анжил болоод явж байгаа юм одоо одоо ханцуу шамлаад одоо ингээд дэмжээд орж байгаа. Тэгээд энэ 19 онд бол бид бас нэлээд том зорилт том ажлууд эхлэх юм. Ерөнхийлөгч бол ивэлтэй юм спортын нэг л бас амжилттай хэрэгжчих байх гэж бодож байгаа. Тэгээд та бүхний өмнөөс бас энэ спортыг ялангуяа энэ үлийн спортыг бас ингэ дэмжиж байгаа юм гэлгчд бас та бүхний нэрийн өмнөөс талархаж байна. За.